хамгийн анх ээжтэй амийн хэлхээ гэдэг тоглолтыг яг хоёулаа хамт бидаас тавьжсэн. Тэгээд тэр үед анх удаа тийм том бидаасан тоглолтод орох гэжсэн. Тэгээд өөрөө бол юм ихтэй сайн ойлголт байхгүй, нэг сандралч байхгүй, юу болох гэдэг гэж мэдэхгүй. Ээж бол тийм сандраал гэдэг. Би бол нэг сандрах тал ерөөсөө байхгүй. Тэгээд одоо мэдэхгүй байсан учраас л ямар их одоо олон хүмүүс ирдсэн те тэрийн юмыг үзэх гэж байгаа гэдгийг ч юм уу тэр ерөөсөө сайн ойлгохгүй. Хамт заяасан ангар урга шимүүлж өсгөх буянтай төрсөн атар хэрийн анхил үнцэцгийн үнэр шингэсэн аяа хөрхөн үрийнхээ дуунд сэтгэл нь баясан залууч явсан сайхан ч явсан намайг баясагсан ураг төрлийн ариун хэлхэн чанд мэн болсон ухаан бодлын болор тунгалаг хайраар хайрлсан уучим хорвогийн наран доор үрээн бүвэлсэн залууч явсан сайхан ч явсан хүн бол өр хүүхдээсээ нэг их том зүйлийг хүсдэггүй шүү дээ. Миний хүү, миний охин сайн л явж байвал болоо. Сайхан амьдралтай, сайхан ажилтай төрөлтэй. Тэгэл завгүй үздээ миний хүү яах гэсэн ирээд яах юм гэдэг те. Гэхдээ л хүмүүс л зүгээр өдөр тутамд миний ээжид, миний аавд юу хэрэгтэй вэ? Зүгээр л жижигхэн зүйл ингээд баярлал шүү дээ.